За сайн байцгаана уу сонсогчдоо. Энэ дагийнхаа дугаараар Улаанбаатар хотоос Дэги болон манай зочин Оянгаа оролцож байна. За Оянгаа та бидний ярилцлагыг хүлээ авч нэгэн сонирхолтой номын талаар ярилцах гэж байгаад маш их баярлалаа. Юуны өмнө өөрийгөө бидэнд танилцуулаач. За баярлалаа. Сайн байна уу? Намайг Оянгаа гэдэг 8 настай охины ээж архитектор мэрэгчлээ юм хүн байгаа. За, Питорийн өнөөдөр ярих гээд ингээд сууж байгаа шууд ном руугаа орчих тээ. Гэт зочин өрөөд ном яриулах гэж байгаа болохоор бас тээ элдв шалтаа өөр юм яриад яах уу гэж бодлоо. Тэгээд номоо ихлэ танилцуулчих. Питори ярих гэж байгаа ном болохоор Балчир наснаас болцоо хүртлэх гэдэг нэртэй ийм сонирхолтой ном байгаа. Тэгээд Алог подкастаар өмнө нь ийм бэлгийн боловсролын талаар номнууд огт ярьж байгаагүй болохоор анх Оянгаг би энэ номыг ингээд орчуулсан юм аа, энэ номын талаар танай подкастт ярьмаар байна гэж хэлэхэд нь бас хэрэгтэй сэдв байна. Тэ ийм сонирхолтой сэдвээр ингээд ном орчуулсан юм бол ярих хэрэгтэй юм байна гэж хүлээж авсан байгаа. Тэгээд өнөөдөр би тээр ярих гэсэн чинь. За, тэгээд ном руугаа орохоос өмнө уламжлалт хийсараа подкастын хоёр хивэн сэтгэлчийг дуртай. Эрүүл амьдралын юм аа гэж хэлэхээ. Эрүүл амьдрал чинь хүмүүсч подкастын хивэн сэтгэлчтэйг парнагаа. За тэгээд ном маань ерөнхийдөө 1999 онд анх хэвлэгдчихсэн ийм олон жилийн настай ном байна. Америкт одоо олон сая хувь хэвлэгдэж бестселлер болсон. Яг энэ сэдвэрээ бол одоо хүмүүсийн гарын авлага гэж нэрлэгдчихс тийм маш сайн бичигдсэн номын нэгээр бас нэрлэгдтийм байна. Тэгээд зохиогч нь болохоор Дебра Хафнер гэдэг нэртэй. Эцэг эхчүүдэд одоо хүүхдээ бэлгийн боловсролын талаар хэрхэн ойлгуулах вэ гэдэг талаар одоо сургалт зохион байгуулдаг энэ талаар мэрэгчлэн ийм хүн. Тэгээд Опрагийн одоо шоунд ч юм уу те телевиз радиогоор их оролцож хүмүүст бас танигдсан юм байт юм байна. Би бас энэ зохиогчийн талаар огт сонсож байгаагүй л те. Тэгээд энэ номыг уншаад ийм хүн бас байт юм байна. Ийм мэрэгчл гэж бас байт юм байна те гэж мэдэж авсан. Тэгээд Оянгагийн маань хувьд яагаад энэ номыг сонгож те санаачилж орчуулах бас юм бэ? Энэ ном яагаад эцэг эхчүүдэд те одоо чухал ачаал бүтэлтэй сэдв унших хэвээр ном байт юм бэ? За. Анх яг энэ номыг орчуулах болсон эхлэл нь болохоор охиндоо ер нь бол бэлгийн боловсролыг яг энэ талаар өөрийнх нь биеийн ч юм уу те хүүхэд танаас төрсөн гэдэг асуултуудад нь хариулах зорилгоор энэ номыг ирж хайсан. Тэгээд яг охиноо зөвхөн өөртөө заагаад өгчий гэдэг тэгэхээр одоо гэрээсээ гараал цэцэрлэг сургууль гэд өөр өөр орчнуудад очих учраас миний зааж өгсөн гэртээ зааж өгсөн мэдээлэлс өөр мэдээлэлтэй таарвал бас хүндрэл гарах юм байна. Тэгэхээр тодорхой хэмжээнд манай охины хүүхдтэй эцэг эхчүүдэд энэ мэдээллийг бас хүргэчих юм бол хүүхдүүд нь нөлөөлөд бүгд тодорхой хэмжээний мэдээлэлтэй болох боломжтой юм байна гэж ер нь бол хараад ном орчуулъя гэдэг сэтгэл ханх авсан. Тэгээд яг энэ номыг болохоор яагаад сонгож авсан бэ гэхээр ерөнхийдөө манай Монголтой нэлен төстэй нөхцөл байдалд байгаа хүмүүст илүүтэй зориулсан. Тэр нь ямар нөхцөл байдал вэ гэхээр эцэг эхтэйгээ илэн далангуу ярьдгүй одоо ямар нэгэн байдлаар бэлгийн боловсролыг зохиц байдлаар аль ч их сурвалжаас авч өсөөгүй эцэг эхчүүд хүүхдүүдтэй яаж яг энэ сэдвээр ярих уу хэрхэн яаж яг эхлэх вэ гэдгийг мэдэхгүй байгаа эцэг эхчүүдэд зориулсан байсан учраас тэгээд нарийн арга замуудыг нь тодорхой наснасаар нь ангилаад заасан аргачлалтай ном байсан учраас энэ номыг сонгож авсан. Тэгээд тэрнээс гадна тодорхой сэдвүүд нь маш хөнгөнөөс, маш хүнд хүртэл, маш өргөн өрөөнд авч үзснээр ерөнхийдөө бүр яг суур ойлголтуудыг нэлээд сайн ерөнхий тавьж өгөх юм болов гэд сонгосон. Тэгээд хэрвээ ингээд суурийн сайн тавьчих юм бол цаашгаан чи өөрөө хөгжих боломжтой. Тэгээд манай ном дээр орчуулагчаар ажилласан, тэгээд редактороор ажилласан хүмүүс болохоор ямар хүмүүс байгааг би тодорхой танилцуулчихъя. Орчуулагч маань болохоор англи, франц, хятад хэлгээд хэд хэдэн хэл заадаг, сургалтын төв ажилладаг банзрагч гарав гэдэг юмхтэй байгаа. Редактороор ажилласан хүн нь болохоор Мөнгөн Тулаг гэд Монгол улсын багшийн их сургуулийн биологийн танхимын ахлах багш,
доктор, үндэсний сургагч багш яг бэлгийн боловсролын чиглэлээр тэгээд шинжээч хийдэг тийм хүн биднэрт зөвлөөд яг үг хэллэг, нарийн юм дээр нь ажилласан байгаа. За тийм номны ихэнд бас харж байхад Монгол орчуулгын эрх нь болохоор төлөвлөгөө залуу гэр бүл төрийн бас байгууллага гэсэн мэн тий. Уянгаа энэ байгууллагатай ямар холбоотой ажиллав бэ? Төлөвлөгөө залуу гэр бүл гэдэг энэ төрийн бас байгууллагыг болохоор ер нь бол эхлүүлж байгаа гэх юм да. Бэлгийн боловсролын чиглэлээр төрийн бас байгууллагууд мэрсэр ер нь байдаг юм шиг байна. Гэхдээ яг нөгөө эцэг эхчүүдэд иймэрхүү байдлаар мэдээлэл түгээгээд нийгмийн ажил хийж байгаа байгууллагууд яг одоо хүчрхийлд өртсөн хүүхдүүдтэй ажилладаг ч юм уу тий эцэг эхчүүдтэй ажилладаг тийм байгууллагууд энэ төр байгаа ч гэсэн яг бэлгийн боловсролыг ийм байдлаар олгож байгаа идэвхтэй ажиллаж байгаа байгууллага байхгүй байна гэдэг ер нь бол иймэрхүү байгууллага байлгаад ном мэдээлэл түгээж яа гэдээ эхлүүлсэн байна. Одоогоор яг энэ номыг харчихсанаас өөр идэвхтэй үйл ажиллагаа явуулж арай амж. Ямар ч хэлсэн гараага тавьчаал байж байгаа юм шүү дээ. Тий, тэгэл байж байгаа. За. За окей. За тэгвэл хоёулаа ном руугаа оръё. Ном маань гэдэг нь балчар насаас болцоо хүртэл гэдэг маань төрсэн цагаас эхлээд 12 нас хүртэлх хүүхдэд бэлгийн боловсролыг яаж ойлгуулах, ямар хэлбэрээр өгөх ёстой юм бэ гэдэг талаар ингээд наснаасаар нангилаад 5 бүлэг болгосон байдаг. За эхний өмнө бүлэг нь болохоор ерөөдөө үндсэн ойлголт гэдэг хэсэг. Тэгээд 2-оос 5 дахь бүлэгт нь болохоор ингээд наснаасаар нангилаад 0-оос 2 нас, 3-аас 5 нас, тэгээд 5-аас 8 нас, 8-аас 12 нас гэдээ ангилсан байдаг. За эхний бүлэг болох үндсэн ойлголт гэдэг дээр юу гардаг вэ гэхээр за ерөөдөө энэ нөгөө ном маань Америкийн датан дээр тий эдэн дээр илүү үндсэлж бичигдсэн болохоор ингээд тэндээс бас их иш татах бах. За Америкт яадаг вэ гэхээр насанд хүрэгчдийн одоо 4 он тутмын нэг нь бэлгийн боловсролын талаар анх ээж аваасаа л сонсон гэж хариулсан. А харин бусад одоо 4 он тутмын 3 нь тий болохоор өөр ээж аваас өөр хүмүүсээс энэ талаар сонсч ирсэн гэж хариулт юм байна л да. А гэтэл ихэнх хүүхд болохоор ер нь энэ талаар аав ээжээс мэдмээр байдаг. А сонсмоор байдаг. А гэтэл аав ээж нар болохоор хүүхдүүдтэйгээ за ингээд жоохон том болоод те шилжлийн наснд хүрэхээр нь бэлгэрсний талаар ярандаа, сексийн талаар ярандаа гэж хойшлуулад байдаг. Тэр хүртэл нь ил хүүхдээс ирж байгаа янз бүрийн жижиг жижиг асуултан дээр ингээд за чи энэ талаар мэдэх болоогүй байх гэдэг ч юм уу. Эсвэл өөрөө яаж хариулахаас, яаж ойлгуулахаас мэдхгүй. Тэгээд тэрийгээ тэрнээс цааргалаад чи ойлгохгүй байх гэд ингээд хойшлуулад байдаг. Тэгэхээр хүүхэд ямар мессеж, ямар ойлголт авдаг гэхээр за аав ээж надад энэ талаар ойлголт өгөхгүй маань би өөр хүнээс сонсох хэрэгтэй байх гэх юм уу. Эсвэл аав ээж надаа ингээд тэ ингээд балчар болохоор ингээд намайг хуураад худлаа хэлсэн байх гэдгийг нь жоохон нас ахаад мэддэг ч юм уу те. Тэгээд энэ талаараа яг үнэхээр нөгөө шилжсэн наснд очихороо аав ээжтэйгээ яриа болчдаг. За тэгэхээр хүүхдэд бүр ингээд бага наснаас нь эхлэх те. Ухаарсан цагаас нь эхлээд л яриа уяас нь эхлээд энэ талаар бэлгийн боловсролын талаар нэг анхаарал зүйлж авах хэрэгтэй байна л да. Ингээд яриа хүүхдээс эхлээл иймэрхүү асуудлууд гардаг. Би бол жишээл нөгөө охинтой байж байгаа дараа нь хүүхдээ болсон байхгүй. Тэнгүүд эрэгтэй хүүхдийн ингээд бэлэг эрэгтэн яаж арчлах хэрэгтэй гэдгийг хөвчрөх гэж нэрлэдэг. Тэг хөвчрсэн үед нь одоо яах хэрэгтэй гэдгийг ч тийм үү. Тэр алганы талаар энэ доктор мэдлэг байхгүй болонгоот энэ талаар ингээд багаас нь мэдэж зөв харьцах хэрэгтэй гэдэг юм байна гэж ойлгож байгаа юм. За түүнээс гадна ингээд жоох хөвгттэйгээ усанд ороод явж байгаа. Тэг хідэн наснаас нэлээд усанд цуг орхоо болох хэрэгтэй юм гэдэг. Жоох хилд ороод эхлэхээр аав ээж би хаанаас ирсэн гэдэг асуулт тавих асуулт. Тэн дээр юу гэж хариулвал яг насанд нь тохирсон зөв хариулт бол чаддгийг гих мэдчлэн ингээд бүр багаас нь эхлээл иймэрхүү эцэг эхчүүдэд бэлгийн боловсролтой холбоотой асуудлууд гардаг. За тэгэхээр цогч маань ингээд багаас нь эхлээд энэ талаар анхаарч эцэг эхчүүд өөрсдөө бэлтгэлтэй байгаа ч гэж хэлээд байгаа юм л та. Тэгээд цогч юм хавьд ч гэсэн энэ бол тийм амархан зүйл биш байсан. Би ингээд гэрчний мэрэгчлэн гэсэн хоёр хүүхдтэйгээ энэ талаар ярихад мэдгүй зүйлс гарч ирсэн. Ингээд ярихад эвгүй сэтгүүдч байсан. Тийм амархан гэж бодож болохгүй. Хамгийн гол нь мэдгүй зүйл гараад ирэх юм бол мэдгүй байгаагаа хүлэн зөвшөөрөөд илэн талангуу хэлэх хэрэгтэй. За ээж нь аав нь судлаад хэлээч гэдэг юм уу. За хэлэхэд ичмэр сэтгэв байсан ч гэсэн зориг гаргаад
хүүхдийн ханаасанд нь тохируулаад худлаа хэлэхгүй үнэн зөв мэдээллийг аль болох өгч явах хэрэгтэй. Одоо энэ ном дээр насанд нь тохирч тэдгээр хэцүү асуултуудад яаж хариулах талаар яриа явуулна л да. За тэгэхээр уянгагаасаа асуумаар юм л да. Ер нь ингээд би өөр дээрээ ч юм уу те Монголын нөхцөл байдлаар ингээ харахаар бачин насаас л шилжлийн нас хүртэл тэр эхний жилүүдэд бэлгийн боловсрал гэж нэг яригддгүй санагдаад байгаа байхгүй юу? А гэтэл ингэж ярихгүй байснараа хүүхдүүд ямар сөрөг нөлөө гардгийг одоо Монголын нийгэмд те тэр сөрөг нөлөөл нь макро түвшинд ч юм уу яаж илэрч харагдаад байгаа юм? За би өөрөө бас залуу хүн тэгээ гэр бүлтэй хүний хувьд ярихад ер нь бол ингээд 2015 оны хичээлийн жилээс эхлээд эрүүл мэндийн хичээлийг би даасан хичээл биш болгоод ер нь бол хассан. Тэгээд өөр бусад буюу биологийн хичээл ч юм уу бие тамирын хичээл тэр хичээлүүдийн багш нараар заалгадаг болсон байгаа гэдгээр нь сүүлийн жилүүдэд дахиад эргэж заадаг болсон ч гэсэн бас л мэрэгсэн багш байхгүй. Ер нь бол ямар байгаа нь яг энэ байдлаас харагдаж байгаа. Гэхдээ бас яг огт мэдээл байхгүй мө гэхээр сайн дурын байгууллагууд, олон улсын төслүүд тэгээд улсын байгууллагууд ч гэсэн тодорхой үрэнд олон нөлөөллийн ажил төслүүдийг байнга хийж байдаг. Жишээ нь бүр 20 жилийн өмнө намайг өсвөр наснд байхад маш их хэвлэмэл материалууд тарагддаг байсан. Тэн дээр яг эмэгтэй хүүхэд гэж юу юм, миний биед ямар багцаа явагдж байгаа нь яаж би одоо өсвөр настай залгаж байгаа юм шиг тийм үү те. Тэр талаар ингээд тодорхой мэдээллүүдийг өгсөн маш өгөөчтэй материалууд байдаг гэсэн. Тэгээ тэрнийг бид нэр яаж олж авч ирсэн бэ гэхээр яг олон улсын байгууллагууд л биднэрт өгөөдсөн байгаа байхгүй. Тэгээд бид нэр өөрсдөө бас сонирхдаг байсан нас нь байсан учраас олж авч ирсэн байгаа. Одоо мэдээл бас яг хангалттай байгааг харуулах судалгаанууд байт юм байна л да. Бэлгийн замын халдварт өвчнөг өртсөн сэргийл хатлаар мэдээллийг мэддэг өсвөр насныхан бүр нийт өсвөр насныхны 91% байхад яг тэр сэргийлэх арга хэмжээг өөр дээрээ хэрэгжүүлдэг хүмүүс нь болохоор тун баг хувийг нь эзэлж байгаа тийм судалгааны үр дүн байгаа байхгүй юу. Тэгвэл эндээс дүгнэхэд мэдээлэл бол чамлахааргүй байгаа юм байна. Гэхдээ хэрэгжилт нь тун баг байна гэж харагдаж байна. Тэгээ хэрэгжилт яагаад илүү бишээ баг байгаад байгаа юм бэ гэхээр нөгөө илүү яг хүүхдэдтэй тулж ажиллаж байгаа аав ээж асран хамгаалагч багш сургагчт нь болохоор яг энэ талаар мэдээлэлгүй байна уу бас боддоор хэрэгжүүлэхэд нь яг тулж ажиллахгүй байгаад байгаа мó гэж ер нь харагдахаар байна. За энийг бас судалгаагаар ер нь батлаад харуулсан 130 багшаа судалгаа авсан байгаа хгүй юу. Тэр нь тэгсэн чинь асуухтаа болохоор заахад хамгийн хэцүү байсан сэдв нь юу вэ гэж асуусан чинь 56.9% нөхөн үрчгэн эрүүл мэндийн сэдв бол хамгийн хэцүү сэдв ээ гэж хариулсан байна. Тэгэхээр ер нь бол энэ сэдв өөрөө тийм хэцүү мэддэггүй сэдв гэдэг нь эндээс харагдаж байгаа. Тэгээд бас нөгөө талаас мэдээллийг ирэн хайх хүмүүсийн хэрэгцээ шаардлага хэрэгвэн те. Зүгээр л бүх зүйлийг романтикаар хараад хайр дурлал гэж явж байгаа л хөвгттэй олчж гэнэ үү ч юм уу. Би нэг удаа хөөрхөн шаршуу гэж сургалтын төвийн төмөр зай багшийн 0-6 настай хүүхдийн эцэгчүүд зориулсан сургалтанд найзтай хамт суусан байхгүй юу. Тэгсэн чинь тэнд 18 настай хос тэр сургалтанд суусан байсан. Тэгээ яагаад тэр хүүхдүүд ингээд тэр эцэг их зориулсан сургалтанд суусан юм бэ гэдгсэн чинь ер нь хүүхдтэй болно гэдэг юу юм? Хүүхдтэй болохоор ямар асуудлууд тулгардыг тэгээд ер нь тэрэнд бэлэн байх зорилгоор суусан гэж байгаа байхгүй. Тэгээд тэр бол оо би ирээдүйд хүүхдтэй болвол хизээ хүүхдтэй болвол зүг юм ямар байдлаар хүүхдтэй болох ингээд тэр хариуцлагатай шийдвэрийг гаргахаар өөрсдөө бэлтэж байгаа нь үнэхээр бүр супер байгаа байхгүй. Одоо тэгэхээр яг энэ асуудал өөрөө мэдээл тодорхой хэмжээнд мэдээж байна. Гэхдээ тэр илүү сайжрах хэрэгтэй байна. Бас мэдээллийг түгээж байгаа яг нөгөө хэрэглэгчт нь үргэж байгаа аав ээж асран хамгаалагч багш нар нь бас энэ талаараа мэдлэгээ сайжруулах одоо арга барилаа олох хэрэгтэй байна. Нөгөө талаараа яг мэдээлэл авж байгаа суугаар нь өөрөө бас бэлэн болох хэрэгтэй. Илүү их нөгөө хүсэх гэдэг юм уу те. Юунд хизээ яагаад гэдгийг ингээд ойлгож явах тийм хэрэгтэй нь харагдж байгаа. Ингээд олон олон шалтгаанаар ер нь бэлгийн боловсролын төвшин хангалтгүй байгаа юм байна гэж үзэх юм бол яг Монголд ямар асуудлууд байгаад байгаа юм бэ гэхээр ер нь баг хүм болгоны мэдж байгаа. За бэлгийн замын халдвар төвчин тусах, ирч ирэмслэлт, хүсээгүй хөхөд тэгээ гэр бүл салалт, бүр цаашлаад нэгнээ дээрлэх, бүр хүчрхийлэл төртол боломж олгох.
тэр байх тухай манай ерөнхий сайд хүртэл эмгтээчүүдийг цэрэгт явуулах тухай яриа хийгээд байж байгаа нь ер нь бол бэлгийн боловсрал өөрөө сул байгаагийн тодорхой илрэл байна. Тэгээ яг энэ одоо бэлгийн замын халдварт өвчин баг насны өвч жирэмслж байгаа энэ төр бол яг тоон үзүүлэлтээр үнэхээр амар та харагддаг юм байл л дээ. Хүүхдүүд ер нь ингээд мэдээд байгаа мөртлөө тэргээ сайн ойлгохгүй, итгэл үнэмшлийн төрөхгүй юм гэсэн үг шүү дээ. Бүр яг хэрэгжүүлэх төвшөндөө тэр нь ер нь яг одоо юу гэдэг гарын ганцхан төлөвийн дөрөнд хүрэгдэг эцэг их багш нар нь яг тэрнийг тулж ажиллахгүй байна л гэсэн. За баярлалаа. За тэгвэл одоо бүгдээрээ хоёр дахь бүлэг рүү гарыг. Хоёр дахь бүлэг нь сайн яраа ба одоо хөлд орж байгаа хүүхдүүд буюу төрснөөс 2 нас хүртэлх хүүхдүүд энэ насн дээр янз бүрийн асуудлууд талгарч илээдэг. Мэдхгүй болохгүй зайлшгүй асуудлууд ч гэсэн байдаг. За түүний нэг нь болохоор түрүүн хэлсэн нөгөө нэр эрэгтэй хүүхдийн жишээлбэл бэлэг эрэгтэн ингээд хөвчөрдөг ч юм уу. Эмэгтэй эрэгтэй гэлтгүү хүүхдүүд өөрийнхөө бэлэг эрэгтэн ингээд хүрдэг. Тэнгүүт нөгөө бид нар том хүнийхээ өнцгөөс хараад гарын зайлуулаад тэг ингээд муухай энтергээл. Тэнгүүт хүүхэд жоохон ч гэсэн ямар ойлголт очихыг энэ хэсэг бол муухай зүйл юм байна. Миний ямар нэгэн зүйл буруу юм байна гэх юм уу. Тиймэрхүү мессежийг авах гэдэг. Жохон гэлтгүү. Тэгэхээр эцэгчүүдийн зүгээс тгийх бол шаардлагагүй. Ягаад тэгэхээр бэлэг эрэгтэн бол бусад одоо биеийн эсүүдийн л нэг адил эрэгтэн. Тэгэхээр хүүхдийн нэга ингээд хурч таньж мэдж байгаа тэр процесс нь бол маш хэвэн зүйл. Энийг ингээд хараад те ингээд гарын зайлуулаад ч юм уу сандраад байх шаардлага байхгүй гэж тэр зөвлөсөн байдаг. За бас нэг зөвлөгөө болохоор хүл ээжүүд энэ талаарх зөвлөгөө байна л да. Эмэгтэй хүн ингээ хүүхдээ өхүүлэхдээ айгүй гоё мэдрэмж авдаг. Хэлний сайхан мэдрэмж авдаг. За зарим нэг тохиолдолд ингээд бүр хитрхи гоё болоо те. Бүр ингээд дур тавьж байгаа юм шиг тийм мэдрэмж автим байл да. Ах тохиол байдаг юм байна. Гэхдээ тэр нь бол энэ ном дээр бичснээр бол тийм болохгүй зүйл бишээ те. Ээжүүд ингээд айгаа сандраад авах зүйл бишээ. Энэ хань юу явагдаад байна гэхээр ээжэс ингээд хайрын окситоцин гэдэг гормон ялгарч байгаа болохоор тэр гормон тийм дур тавьж байгаа юм шиг мэдрэмж төрүүлээд байт юм а. Тэрнээс шиг та ингээд гаж буруу зүйл бол бишээ гэж тайлбарсан. За тэгээд тэр эрэгтэй хүүхдийн бэлэг эрэгтэй хөвчрхийн асуудал дээр болохоор энэ бол ямар нэг эротик зүйл байдгүй. Зүгээр л ингээд угаасаа нэра хүүхдийн шатаа нь бол ингээд 20 минут тутам ямар нэг шалтгаангүйгээр ингээд хөвчрч илээдэг тийм шээсн үрдэг ч юм яадаг чи хөвчрч идэг. Тэгэхээр энийг бол ингээд хараад хөөх яана энийг байх шаардлага байхгүй. Зүгээр хийж байгаа зүйлээ өөрчлүүлээд чихийн сольжсэн байх солиод тэгээ явж ах хэрэгтэй гэж байна. За тэгээд бас энэ насны эрэгтэй хүүхдээ ээжүүдэд талгардаг бас ээж аав талгардаг бас их асуудал болохоо эрэгтэй хүүхдийнхаа хөвчийг таслах уу эсвэл таслахгүй байх уу гэдэг асуудал байд юма л да. Би нөө эрэгтэй хүүхдээ болоод л энэ талаар ийм ойлголт байдаг талаар мэдж байгаа байхгүй юу. За тэгээ хөвч таслах гэдэг маань яадаг вэ гэхээр нөгөө шатоных нь энэ үзүүр хэсгийг ингээд мессежлбраар тэр арсыг ингээд хайчлаад авдаг, аваад буцаагаад ингээд хайчсан хэсгээ эртээхэн засаа те оёод ингээд хийдэг тийм мессежлбар байд юм байна. За тэгээ энийг Америкт болохоор шингэн дүрсэн эрэгтэй хүмүүсийн 3 хүн тутмын 2 нь хийд юм байна. Яагаад хийдэг вэ гэхээр за одоо хүчтэй талсан байгаа эрэгтэй хүмүүс том болоод шээсний болон бэлгийн замын халдвар төвчөнд тусах магадлал нь таслаагүй хүүхдтэй харьцуулахад арай бага байдаг гэж байна. Гэхдээ яг ингээд ийм эрүүл мэндийн шалтгаанаас болоод заавал таслах хэрэгтэй юу гэдгийгүүд энэ хангалттай шалтгаан байдгүй. Заавал таслах шаардлагагүй. Угаасаа энэ нэс ажилбар гэдэг чинь те жоохон хүүхдэд, няра хүүхдэд маш өвдөлттэй зүйл байдаг. Тэгэхээр ингээд мэдээ алдуулах тариа хийгээд ч юм уу тийм байдлаа маш аюулгүй нөхцөл хийхгүй бол бас одоо нэг ажилбар хийж байгаа болохоор халдвар авах ч юм уу тий шатанд гимтэх ч юм уу тиймэрхүү асуудлууд үүдэг тий угаасаа байглаасаа ингээд төвчтэй төрчөөд ахт нь тэрийг заавал таслаад авах зүйл нь зөв юм уу ч гэдэг юм уу тиймэрхүү үзэл аримталтай эцэгчүүд ч бас өндөө байдаг гэж байна.
За хэрвээ таслахгүй шийдсэн бол тэр шотон урд хэсгийг нь зөв арчлах талаар эцэгчүү сайн мэдлэгтэй болох хэрэгтэй гэж тэгж байгаа байхгүй юу? За тэгэнгүүт энэ ном дээр шотон тэр урд хэсгийг зөв арчлах талаар нэг тийм зөвлөгөө байхгүйсэн. Тэгээд би уншиж байхдаа сонгоогоос асуу гэж бодсон л да. Тэр хэсгийг тэгэхээр өвчин таслахгүй шийдсэн бол яаж арчлах гэсэн юм болоо? Би өөрө эмэгтэй хөлттэй эрэгтэй хөлтгүй болохоор бас яг бодит байдлаар сайн мэдэхгүй юм. Гэхдээ нөгөө Зинт клиник гээд эмнэлгийн доктор Түмэ гээд эмчийн өгсөн зөвлөгөөн дээрээс би ер нь бол яг энийг тайлбарлах гээд өөрийнхөө ойлгосноор тий тайлбарлах гээд үгүй. Шодоо болохоор ер нь бол үсэх явцтай өөрөө ингээд аажимдаа жамаараа шамардаг юм байна л да. Тодорхой хэмжээ ингээд уртлынх нь одоо арьс нь багваагаар ингээд шамарчдаг. Тэрнийг хэрвээ хүчээр шамлах гад ч юм уу арьсыг нь уулах гад оролдох юм бол хүүхдэд маш их өвдөлт өгдөг. Тэгээд ер нь нэг тийм анхаарал халамж шаардаад авахгүй. Үнэхээр өвдсөн ч юм уу хүндрэлтэй байх юм бол харин тэрнийг эмчид үзүүлэх хэрэгтэй. Тэгээд төрөлхийн гажигтай хүүхдүүд бол маш цөөхөн төрдөг гэж байгаа. Тэгээд хэрвээ бүр ингээд тос ер нь бол ингээд тосмос түрхээ ч юм уу баг багаар ингээд ер нь байгалийн жагмаар нь бишээр шамлах үйлдэл хийж болно хийх бас тохиолдлууд байт юм. Тийм тохиолдолд болохоор тэрхээ арьс нь ингээд тодорхой хэмжээнд сунаад тэгээд хүүхдийн шодож очроод бас өөрөө хүүхэд тааламжтай мэдрэмж авснасаа болоод дараа нь өөрөө шамлах гад байх тийм буруу зуршилтай болчих магадaltaй гэж байгаа. Тэгээ харин хүүхэд бол өөрөө ингээд өөрийнхөө бэлэг эрхтэнд хүрэх тэрнийгээ таньж мэдэх болохоор ямар нэгэн асуудалгүй хэвийн зүйлээ гэд. Тэгээ ер нь яаж яг цэвэрхэн байх вэ гэдгийг хүүхдүүдтэй яаж заах вэ гэхээр ингээд тодорхой хэмжээнд шамлагдаж явсаар хагаад 10-16 наснд нь ер нь бүрэн шамлагдчих юм байна л да. Тэгэхээр тэрнийг юм тусгай савн мавн гар ч юм уу угаагаад байх шаардлагагүй. Усанд оруулахад нь тодорхой хэмжээнд баг зэрэг савндах ч юм уу. Тэгээ бусад үед нь зүгээр цэвэр усаар зүгээр л усаар хөнгө угаагаад л ахад болно гэдэг ер нь эрэгтэйчүүдийн эмч бол тэг зөвлөдөг гэсэн. Ер нь байнгын цэвэрлж явах хэрэгтэй. Одоо эмэгтэй хүний бэлэг эрэгтэн ч гэсэн өдөр болгон ч юм уу ингээл байга цэвэрлж явах хэрэгтэй шүү дээ. Заавал тусгай савн мавн хэрэглэхгүйгээр яг тэрнтэй ер нь бол адилхан. Тэгээд ер нь бол одоо бүр ингээд анхаарал шаардлага өндөр тавиад байх шаардлагагүй харин илүүтэй хамгаалал байж авах хэрэгтэй юм. Онцгой эрэгтэй гэж зөвлөсөн байлаа. Нэг орлоод авах шаардлагагүй биз дээ, тий? Ашгүй шүү. Тий. Зя. За тэгээд энэ наснаас нь бас энэ номдэр ингээд жоох хүүхдүүдэд тий бэлэг эрэгтнийг зөвөр ингээд дуудаж үзүүлэх хэрэгтэй. Зүүн нэршлиг нь сонсгох хэрэгтэй гэд тэгж байгаа байхгүй юу? Тэгвэл жоох хүүхдээ эрэгтэй хүүхдээ бол шодоо гэж хэлдэггүй байснаа эндээс анзаарч байгаа юм. Тэгээд эмэгтэй хүүхдийн ха бас бэлэг эрэгтнийг юу гэж нэрлэх хэвтэй юм бол ерөөсө тэрийг олохгүй байгаа байхгүй юу? Өөрийнхөө охиныг болохоор зүгээр ингээд эмэгтэй боож байгаа гэж хэлцдэг. Гэтэл нөгөө энэ ном дээр хэлснээр болохоор өөрөө нэр яг бэлэг эрэгтнийг зөв нэрлэгийг нь хэлэхгүй болонгоо тухайн хүүхд чинь тэр сэтгэл гэмтэлтэй болоод ч юм уу те яаралтай тусламж авах шаардлагатай болоод эмчид тэрийгээ зүгээр тайлбарлаж чадахгүй шүү дээ. Тохой хүн тохойл гэж хэлжээж тэр хэсэг гэмтснээ эмчид зүгээр ойлголтохтой адилхан эм бэлэг эрэгт эр бэлэг эрэгтнээ гэмтсэн байх тохиолдолд тэрийг ингээ зүгээр ойлгох хэрэгтэй гэдэг болохоор бүр багаас нь зөв нэрлэгийг нь хэлэх хэрэгтэй гэд тийж байгаа байхгүй юу. За тэгэхээр тэгээ энэ 0-2 насны хүүхдтэй ингээд бэлэг эрэгтнийг нь ээж аав нар яг тухайн наснд нь тэгээ бас тохируулах хэрэгтэй шүү дээ. Яг юу гэж дуудаж өгвөл зөв юм болоо. Аха. Юун дээр яг энэ бэлэг эрэгтний нэршлийн тухайд бол би одоо номын зохиогчтой 100% санал нэг байгаа. Гэхдээ би өөрөө бас яг тэр бэлэг эрэгтнийг одоо шууд үтрээ юмаач тийм үү тэр байдлаар хэвий үед ингээд ярддаг соёл төсөөгөө те. Учраас надад бол бас тэрний хэрэгжүүлэхэд бага хэмжээнд хүндрэлтэй байгаа. Гэхдээ ингээд бага бахар шатаах гээд оролдоод явж байгаа. Тэгээд би бүр ээж болохоос өмнө өөрчлөлтийн төлөөх залуу эмэгтэйчүүд гээд хөлөвт одоо болохоор төр юмс байгаад тэрэнд бас аягүй идэвхтэй явдаг гэсэн. Тэгээд тэр үед болохоор
Өтрэний хүүрнэл Вашайна монолог гэд жүжиг Монголд орчуулагдаад тавьчихсан баггүй. Сайн дурын эмэгтэйчүүд охтууд жүжиг тавьдаг. Тайзан дээр гараад ганцаараа ер нь бол монолог уншдаг. Тэгээ би болохоор ууртай өтрөө болоод ингээд надад муухай ингээд тайзан дээр гараад дууралдаг дүрийг нь тоолжсэн. Тэгээ тэн дээр ерөнхийдөө яг энэ нэршлийг бас ингээд хүмүүс ялангуяа эмэгтэй хүний одоо энэ бэлэг эрхтнэр нь дормжлох үзэгдэл маш түгэмэл шүү дээ тий. Тэгээд тэр жүжиг дээр бүр нэг одоо нэг гарч уншдаг сэдвэн болохоор бүр ал гэдэг нэртэй. Тэгээ яагаад тэр тийм бүр тийм нэрийг ингээд олон нийтэд тайзан дээр гараад бүр ингээд бүгдээр аал гэж хэлээрэй гэж мэгээд хэлж байгаа байхгүй. Тэрний цаа зорилго нь болохоор энэ нэршлиг хэвэн зүйл болгоё те. Тэр одоо үтрэг үтрэгээр нэрлээд аал гэд дормжлж байгааг нь ерөөсөө дормждаггүй болгоч чи гэдэг зорилготой. Тэгэхээр одоо бүр ингээд бүр багаас нь хэрвээ одоо бид нэр гарыг гар гэдэг шиг те нүдийг нүд гэдэг шиг яг одоо эмэгтэй гадна билэг эрэхтэн эсвэл үтрээ ч юм уу хилүү ч юм уу те темирхүү байдлаар ингээд яриа төвчих юм бол ер нь цааштай одоо энэ үг нэршлийнх нь тал дээр бид нэр өөрсдөө санаа зоохгүй хэвэн зүйл болчих юм байна гэж бол бодож байгаа. Тэгэхээр ер нь бол одоо үтрийн үтрээгээр нь хилүү одоо умаа гэдэг юм уу те одоо жишээ нь хүүхдийг одоо савн дотор те эмэгтэй хүний биеийн дотор байгаа савн дотор өсдөгөө гэж ярьдаг штэ үндэ бол умаа дотор өсөж байгаа штэ те тэгэхээр тэрнийг нөгөө сав суулгахтай гэх юм уу ер нь л баг зэрэг доромж утгатай л яваад байдаг тэрнийг өөрсдөө эмэгтэйчүүд өөрсдөө бас бүр яриад хэрэглээд хэвчсэн байгаа даа байхгүй тэгэхээр тодорхой хэмжээнд нөгөө эмэгтэйчүүдийн эрхчөө өөр айгүй эмзэг сэтгүү учраас энэ нэршлүүдийг бас нийгэмд маш хэвэн болох нь бол тун чухал байгаа. Тэгээ хүүхдүүдтэйгээ ер нь тэгээ хэвшээд яриад сурчих нь эхлээд бол хэцүү л байх. Гэтэе яванда сурахад тэгээд мэдээж олон нийтийн газар чанга чанга тэгээл иймэрхүү юмнуудыг яриад авахгүй шүү дээ. Яг л хүүхдтэйгээ л хоёулаа ч юм уу ингээл тодорхой нэг цөөн хүмүүсийн хооронд л болох яриан дээр дурддагдах сэдв учраас өөрөөр ер нь бол яг яриад төвчгэд боломжтой гэж бодож байгаа. Эрэгтэй хүүхдтэй явж шодоо гэж хэлээд байж шүү дээ. Монгол нэршлэн болохоор боожгоо гэж хэлдэг шүү дээ. Аль нь зөв юм болоо? Аа. Яг аль байсны нэршлэн бол шодоо тэрхий гэд төмсөг ч гэдэг юм уу те. Хуйхнаг энэ гэд явдсан байлээ. Тэгэхээр ер нь тэрүүгээр нь бас явах нь бас л зөв гэж үзээд байгаа. Нэршлийн үг хэллэгийн шодоогоор нэг ашиглах юм бол зөв юм шүү дээ те. Тэг хэвээ үг хэллэг болоод тэр нь цаашаа нийгэмд хэвшчнэ л гэсэн. За. За 3 дугаар хэсэгт нь болохоор сургуулийн өмнөх нас буюу 2-5 насны хүүхдүүдийн талаар гардаг л да. За энэ нас болохоор маш сониуч нас те. Хүүхдүүд чухал чухал асуултуудыг асууж хэлдэг. Тэгэхээр энэ сониуч зан дээр нь дөрвөллөөд хүүхдүүд нөхөн өрчхийн боловслын суурийг нь тавих маш боломжтой байдаг. Наад зах нь л билэрхтний яаж ачлах талаар, ариун цэврийг яаж сахих талаар зааж сургах ч юм уу. За тэгээд усан цуг орж байхдаа нөгөө сайн нэршлүүдийг ингээд энэ чинь энэ гэдгийг, хуухнаг гэдгийг, төмсөг гэдгийг, өтрэг гэдгийг, хилүү гэдгийг ч гэдэг юм уу те ингээд заагаад өгч явах хэрэгтэй юм байна. За тэгээд бас энэ насныхаа хүүхдээ цугсанд ордог ч юм уу, ах ихтэй цугсанд оролдог бол ингээд ээж аваад гайхтгал та хизээ хүүхдтэйгээ цугсанд орохоо болох вэ гэх те. А тэгвэл хэрвээ эцэг их таа ч юм уу тэр усанд орж байгаа хүүхд болон ах дүү нар нь ингээд тааламжгүй мэдрэмж мэдрээгүй л бол зүгээр хэвэн санагдчих байгаа л бол цуг усанд ороход ямар ч асуудал байхгүй. А гэхдээ усанд орж байхдаа нэг нэгнийхээ бэлэг эрэхтэнд хүрч болохгүй. А та жоохон хүүхдээ санаачрахад ээж аваа таньд хүстэй байна ч гэдэг юм уу те ингээд санаачрахад ингээд хүрхгээд ч юм уу тэгэх тохиолдолд миний үу эн чинь ингээд хүний хувийн зүйл эдэг эн нэгний одоо бэлэгэрхтэн зөвшөөрлөгөөр хурж болохгүй ээ. Аав нэг чинь ингээд чамайг цэвэрлэхтэй л ингээд хурж олон ч гэдэг юм уу. Эсвэл энэч үзэхтэй ч хурж олдог тийм л зүйл. Тэгэхээр аав ээж хаа ч юм уу бусад хүний бэлэгэрхтэн хурж болохгүй. Тэр мэдээллүүдийг өгөх хэрэгтэй тийм ээ. Ээж аавд нь ингээд хувийн орон зай хэрэгтэй гэдэг чамд ч гэсэн хувийн орон зай гэдэг зүйл байдаг. Би тасгатаа ганцаараа хэрэ та нар тгийж үздэг бол тээ танаа гэр бүл ийм үйл баримтлаа гэдэг бол би цэсхтэй ингээд хаалгыг хаагаад ганцаараа би цэсхтэй танихгүй одоо гаднаас орж ирсэн хүний хажууд бандажтайгаа гүгээд байхгүй ч гэдэг юм те дотор хүсээ харуулахгүй шалтан байхгүй ч гэдэг юм. Тиймэрхүү ингээд хувийн зүйл байдаг шүү гэдэг тэр ойлголтуудыг
энэ наснаас нь тавих хэрэгтэй гэдэг юм байна. За тэгээд энэ нас нь бас дэлхийн зам хэлтэй холбоотой тоглоомны талаар гарч байгаа юм л да. Энэ тоглоом нь юу вэ гэхээр одоо жоохон хүүхдүүдтэй сониучрахад нэгэндээ эгдүүдтэй санагдаад барьж авч үнсэх ч юм уу эсвэл нэгнийхээ одоо эсрэг хүйсэндээ бэлэг хэрэгтэй ингээд тааруулах ч юм уу те. Ингээд эмч болж тоглож ийн нэ тэрэг гээд нүцгэлдэг ч юм уу нэг тиймэрхүү асуудал байт юм байна. Тэгээд энэ нас хэвийн зүйл их их насанд хүрсэн хүмүүс юм байна одоо талаас илүү хувь багтаа ийм бэлгийн цаан үйлтэй холбоотой тоглоом тоглож байгаа сандаг гэдэг ч аахгүй би ч гэсэн өөрийгөө бодоод зөвхөн 5 билүү 6 настай байхдаа ингээл манай хажуутлын айлын эрэгтэй хөлт орж ирээл тоглож байгаа л үнсэж мүссэн ч юм уу те нэг тиймэрхүү тохиолдол байдаг. Тэгэхээр ингээд хэвийн зүйл байдаг гэдгийг эцэг их ч гэсэн өөрийнхөө бага насыг бодоод одоо анзаарах хэрэгтэй те. Тэгээд хүүхдүүдэд ямар мэдээлэл өгөх вэ гэхээр хүүхдүүд ингээд нэг нэг нь ингээд эгдүүтэй санагдаад сайхан санагдсан болохоор тэрч үнсэж олно. Аа гэхдээ чи хизээч ингээд таалагдахгүй ах чинь чам таалагдахгүй ахад хин нэгэн чамайг тэрч үнсэж болохгүй. Чи ч гэсэн бусад хүүхдийг ингээд дургуцаа тахт нь тэгж барьж авч үнсэж болохгүй гэдгийг хэлж ойлгох хэрэгтэй те. Дээрээс нь ингээд гэртээ тоглож явахдаа ч юм уу ерэн тоглож явахдаа нүцгэлийг шалтлах хэрэг байхгүй. Хуцтайгаа тоглох хэрэгтэй гэдгийг ингээд хэлнэ. Тэгээд хүүхэд бол нэг хилээд ингээд зүгээр санаа зан хөдлөл хийжсэн болохоо нэг хилээд юм шиг ойлгочихноо. Дээр бол нэг санаа зовх зүйл байхгүй гэж. За тэгээд бас энэ насны эцэг эхчүүд ингээд хүүхдэд анзаараа тий нийт хүүхдээ жүд 14% хүүхдээ жүд 10% ингээд зүгдгүй ихээр манай хүүхэд эсрэг хүснийхаа хүүхдээ зан харагчийг үзүүлээд байна шүү дээ. Эсвэл тийм тоглоомоор нь тоглоод байна. Тгийж хуцлаад байна. Охин юм байж ич эргэтэлэг хуцлах гайтай юм гэдэг юм уу. Тиймэрхүү санаа зовнилтууд байдаг гэж байна. Аа гэхдээ энэ дээр зохиогч маань юу гэсэн бэ гэхээр энэ дээр нэг санаа зовлтгүй бэлгийн чиг баримжаа гэдэг нь 5-7 наснд илүү тогтворч ирдэг юм аа. Энэ 2-5 настай нь бэлгийн чиг нь ингээд таамаглах хол хэтрхий өртвэн аа. За тэгээд үнэхээр тэгээд эсрэг квестнийхаа бэлгийн чиг баримжааг сонирхоод байсан ч байлаа гэсэн тань энэ дээр хийж чадах зүйл байхгүй. Таны нөлөөлөхгүйгээр л энэ зэрэг чинь байгалийнхаа биологийнхоо процессор явагддаг зүйл гэдэг юм аа гэж тайлбарсан. За тэгээд энэ насан дээр бас хамгийн чухал ирдэг асуулт би хаанаас ирсэн бэ гэдэг асуулт үү, тэ. Тэгээд энэ асуултанд болохоор бид нар зүгээр гидсэн би болчтой юм аа, гиснээс төрд юм аа гэл айгүй амархан байдлаар тайлбарчдаг. Тэнгүү жоо хүүхдийн тархинд юу бодогддог вэ гэхээр гидсэн тэгээд тоолтой холбогд айлгдтгүй махтаа жоохон хүүхдгээл эсвэл та аав нар эртээ хүмүүс ч гэсэн жоохон бүдүүн гидтэй ахшиг ах юм. Ягаад аав нарын гидсэнд хүүхд би болтгон болдоо ч гэдэм тийм их үргэлзээ асуултууд гарч ирдэг. Тэгэхээр зүгээр гидсэнд би болд юма гэж хэлэхгүйгээр за гидсний доор нумаа гэдэг тийм зөвхөн эмхтэй хүндэл байдаг онцгой эрхтэн байдаг. Тэр эрхтэн дотор хүүхд би болдг юм аа. За тэгээд хүүхд би болоход ээжийн үндгийн эс болон аав ир бэлгийн эс хоёр нийлэх нь чухал байдаг гэж ингэж тайлбарлах юм бол хин энэ 2-5 насны хүүхдүүд бол энэ хариултанд сэтгэл хангалуун үлддэг гэж байна. Аа тэгээд бүр ингээд гэхдээ одоо яаж тэр хоёр эс чинь нийлэх юм гэдгээ асуугаад авах юм бол нөгөө шодоо өтрийн дотор ороод гэдэг тэр хариултыг хэлж болно. Гэхдээ ихний тохиолдолд нөх ярах шаардлагагүй ойлгоцчдаг гэж байна. За тэгээд энэ насны хүүхдүүд бас түр уянгаа минь тайлбарласан дэлхийн хүчирхийллийн бас өртдөг те хамгийн аюу баг наснасаа гээд өртдөг болсон Монголд тэгээд гадаад ч гэсэн иймэрхүү аимшигтай хэрэг сонсогддог. Хэр энэ наснд нь одоо хүүхдээ те бэлгийн хүчирхийллээс яаж хамгаалах вэ? Тэр талаар эцэг эхчүүд маш сайн мэдээлэлтэй болох шаардлагатай байдаг юм байна л да. Тэгээд нөгөө 2-5 настай хүүхдүүд чинь өөрөө ч одоо бэлгийн хүчирхийл амсаад байгаа гэдгийг мэдлэхгүйгээр ингээд өртдсөн байх бас тохиолдол байгаад идэг. Тэр эцэг эхчүүд те энэ насныхаа хүүхдэд юу гэж хэлвэл хүүхэд өөрийгөө одоо болцгоо аюулаас өөрийнхөө хэмжээнд тэ сэргийлэх боломжтой байх уу? Тэгээд ер нь ингээд бэлгийн хүчирхийл энэ насныхаа хүүхдийг өртүүлэхгүй байхын тулд эцэгчүүд ямар арга хэмжээ авал хамгийн үр дүнтэй байх юм бэ? Номон дээр бол 100% хамгаалах арга гэж байхгүй, ер нь хүлэн зөвшөөрөх хэрэгтэй хамгийн нэгдүгээр тэгээд бичсэн байгаа. Ер нь хамгийн амар нь тэгээд түрүүн хэлсэнтэй нөгөө хүчрхийлэл гэж юу юм бэ гэдгийг тэгээд би хүчрхийлүүлсэн юм уу гэдгийг ялгах тийм
ойлголтуудыг өгөх хэрэгтэй гэдэг. Тэр нь яг ямар байдлаар одоо бүр тийм бага насны хүүхдүүдэд заагдах хэрэгтэй юм бэ гэхээр одоо өмнөх бүлэг дээр бас дурддагдж байгаа. Хувийн биш яг энэ бүлэг дээр дурддагж байгаа. Хувийн биений хувийн эсхүүд нь аль эсхүүд юм те? Хүн чамд яаж хөрвөл зүгээр юм? Яаж хөрвөл харин зүгээр биш юм? Гэт тэрнийг нь бүр ингээд тодорхой байдлаар зааж өгөх хэрэгтэй. Энийг болохоор ер нь бол ном момоор ингээд зураглуудаар энгийн байдлаар айгүй хөрхөн зүйлээ танилцуулах боломжтой. Тэрнээс гадна бас нөгөө Монгол төрийн бас байгууллагууд нэлээд энэ тал дээр арга хэмжээ авдаг. Жишээ нь хөрхөн зүрх бол бүр тасралтгүй байнгын иймэрхүү мэдээллүүдийг түгээжтэй. Бас нөгөө өөрчлөлт төлөв салын мэдээчүүд ч гэсэн тэгээ нөгөө надад яаж хурж болох юм, яаж хурж болохгүй ингээд тэднийг ингээд аль бишийн орчуулгын эрхтэйгээр онлайн хэлбэрт байршуулж тайлбарлалцсан. Тэгээд ер нь хүүхдтэд яаж тэр хувийн хэсгүүдийг нь насанд нь харуулж ойлгомжтойгоор тайлбарлаж өгөх боломжтой вэ гэдгийг ингээд аргачлалуудыг нь бас заагаад өгсөн. Тийм олон хөрхөн зургалтай мэдээлэлүүд зөндөө байгаа. Тэгэхээр тэр мэдээллүүдтэй бас танилцах хэрэгтэй. Тэгээд ер нь бол зүгээр яриад өгөх биш, тийм зураглал ч юм уу, видео ч юм уу, тий олон мэдээллүүд ер нь интернэтэд байгаа. Тиймэрхүү байдлаар ингээд яг аль хэсэг нь хувийн хэсэг юм, тэрэнд нь яаж хүрэх нь өөрөө зүв бэ, одоо хэвэн байдгийн гэдгийг хөрхөн ном зураглалуудаар тайлбарлалцсан олон материалууд ер нь бол интернэтэд байгаа. Тэгээ тэрнийг сайн зааж өгөх хэрэгтэй. Тэгээд хамгийн гол нь эцэгх өөрөө маш хайхрамжтай байх хэрэгтэй гэд тэгж байгаа. Одоо яг хүүхдтэй нь харьцаж байгаа томчууд ямар хүмүүс байна те, тэр хүмүүсийн зам байдал. Энэ ном дээр бол яг Америкийн жишээг дурдсан. Тэн дээр бол бүр энэ хүн шоронд орж исэн юм уу, эсвэл одоо өмнө гэмт хэрэгт холбогдж исэн юм уу, ер нь ямархан хувийн гэд бүр тусгай юм судалгаа мэдлэг бүглүүлээд энэ хүүхдийн байгууллагуудад ер нь бол ажилд авдаг энэ төр гэж байгаа байхгүй. Тэнгүүд манад болохоор яг тиймэрхүү юм байхгүй. Гэхдээ ер нь цаашдаа тийм болгол маш хэрэгтэй юм байлээ. Тэгээд нийгэм ерөнхийдөө бүхэлдээ ингээд хүчрхийллийг хүлэн зөвшөөрдөг болсон, дүжирдсэн байж болохгүй мэн л да. Одоо жишээ нь бүр ингээд жижигхан ахуй асуудлууд те одоо том эрэгтэй хүний үр дээр эмэгтэй хүүтэй суулгачих ч юм уу те. Эсвэл үнсүүлмэргүй бахт нь үнсүүлгээл үнсүүлгээ загинж магнаад өгчээр үнсүүлждэг ч юм уу те. Тиймэрхүү тохиолдлууд байдаг штэ. Тэгэл машин шинд ингээд нэг за танихгүй байх нь хашин гэхдээ ингээл хамаат маматныхны эрэгтэй хүмүүсийн үр дээр энэ төр суулгачихар одоо миний багийн дурсамжинд энэ төр бол тэр айгүй тийм муухай мэдрэмж байдаг байхгүй юу. Тэнгүүт энэ ч гэсэн өөрө ингээд юмнуудын эхлэл байгаад байгаа учраас энэ зүйл бид нэр ингээд айгүй эмзэг ханддаг тодорхой одоо сонор сэрэмжтэй байх нь бол бас тодорхой нийгэмд хүчрхиллийг дүжрүүлэхгүй байх алхам юм шиг байна. Тэгээд тэрнээс гадна бүр цаашлаад хот өрөө аюулгүй байх хэвээр, сургуулийн байрлага аюулгүй байх хэвээр тий. Бүр төлөвлөлтөөсөө эхлээд тэгээд гудамж талбай гэрэлтүүлэхтэй байх хэвээр, мохор гудамжуудгүй байх хэвээр, гадна гудамж одоо бүр хит юм эзгүй байхааргүй тий. Иргэн тойрон битүү хүнтэй байхаар төлөвлөж явах хэвээр гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар ингээд хүчрхэл дүртүүлэхгүй байх талаас нь аль талаас нь арга хэмжээ авах хэвээр. Нөгөө бэлгийн хүчрхийл хийж байгаа хүмүүс чинь ихэнхдээ эхлээд өөрөө багтаа ч юм уу бэлгийн хүчрхийл амсчсэн хүн байх нь илүү гэдэг юм аа гэж тэгчихсэн. Тэгэхээр яг нөгөө background check буюу те ингээд тэр хүн чинь багтаа ямар нэгэн тиймэрхүү бэлгийн хүчрхийл өртсөн үү гэдгийг нь шалгаж авах нь бас нэг тийм сэргийлэх арга болдог шүү. Одоо хүүхдэд харуулах хүнээсээ тийм асуудаг ч юм уу те. Тэр талаар нь тандах бол айгүй чухал байдаг шүү. Хүүхдэд харуулах өнгөө гэл янз бүрийн хамаатны хайлт ч юм уу хүүхдэд очиж тавьчихдаг. Тэр бол тийм найдвартай зүйл биш шүү. Маш сайн мэдээлэлтэй гэж тэнд ямар ямар эрэгтэй хүн байх яах юм хий. Бага хүмүүс үнэхээр итгэж найддаг ойр тойрны чинь таны бүр багаас нь мэддэг хүн ч юм уу те тийм байх ёстой шүү гэж зүйлсэн байсан. За тэгээд хойлоо 4-р бүлэг рүү оръё. 4-р бүлэг болохоор бага ангийнхан боёо 5-8 насны хүмүүс талаар. За энэ насныханд болохоор зөв шийдвэр гаргах талаар нь илүү хөгжүүлэх хэрэгтэй гэж зүйлсэн. Тэгээд
хүүхэд энэ наснда зөв шийдвэр гаргаж орчих юм бол явандаа өсөр үеийн наснда ч юм уу эсвэл насанд хүрэхээрээ нөхөн шийдвэр холбоотой бэлгийн цаан үйлдэл холбоотой илүү ингээд ухаалаг зөв шийдвэр гарах үнсээр нь бол тийм байна л да. Тэгэхээр бүр ингээд наад зах нь үлгэр уншиж байх та ч юм уу хүүхэлдээ үзэж байх та ч юм уу чи байсан бол энэ дүрийн оронд чи байсан бол яах байсан бэ гэх юм уу үлгэр үлгэр яаж төгсгөх байсан бэ гэх юм уу ингээд шийдвэр гаргахын чухлыг чи өөрөө би та шийдвэр гаргаж болно гэдгийг ингээд багаас нь ухамсарлуулах хэрэгтэй гэж ингээд зүйлсэн. За тэгээд энэ хэсэгт нөгөө одоо шодоо өтрэнийхээ яриаг бол ярих цаашгүй ярихгүй бол болохгүй гэдгийг хамлаа. Ягаад гэхээр хэрвээ танаа сонсох байх юм бол өөр нэг хэдэн насаараа ах хүүхдээс ч юм уу эсвэл телевиз санаа сэтгүүлээс ч юм мэдэх боломжтой болохоор та эхлээд энэ талаар ярих хэрэгтэй. Тэгээд хүүхэд яаж би болтгоо гэхээр ингээд шодоо өтрөө рүү ороод би болтгоо гэд ингээд тайлбарлах хэрэгтэй. Тэгээд хүүхдийнхээ хариу ингээд ямар сэтгэл хөдлөл үзүүлж байгааг нь анзаарах хэрэгтэй тий. Тэгэхин хүүхд болохоор пупа одоо яаж тэгдэй ямар заваа ингээд тэгэх бах. Тэгэхэр нь чи ингээд чам заваа санагдчих нь маш хэвийн зүйлээ. Ягаад гэхээр энэ чинь угаасаа л том хүсэл хийх ёстой зүйл болохоор ингээд хүүхэд сонсохоор амар юм шиг эсвэл заваа юм шиг санагдчих байгаа хаа. Тэгэхээр чи ингээд нэг санаа зовлтгүй том болоод энэ зүйлийг хийж болох насандаа очихороо чи энэ дуртай байх уугүй юу, чам таалагдах уугүй юу гэдгийг чи тэр насандаа очихороо сонгож болно, шийдэж болно гэдгийг ингээд ойлгох хэрэгтэй тийм ээ. За тэгээд энэ наснаас нэхлээд нөгөө жинлэлтээс хүн яаж сэргийж болтгоо хэрвээ өсөх юм бол хэдэн хүүхдэд болохоо бас ингээд зохицуулж болдог тий. Гэхдээ зарим хүмүүс өссөн ч гэсэн жимсэл чадгүй хүүхдэд олж чадгүй гэдэг иймэрхүү одоо үндсэн ухагтгуудыг хүүхдэд өгч авах хэрэгтэй. За тэгээд одоо телевизтэй интернетээс авч байгаа мэдээлэлд нь хяналт тавьж эхлэх хэрэгтэй. Хүүхдээ те ингээд олон цагаар телевиз үзүүлэхгүй гэдгийг олон хэцэг их мэддэг боловч юу үзүүлэх вэ гэдэг тал дээр нь бас төдийлөн хяналт тавиад ич чаддгүй. Тэгэхээр үзэж байгаа зүйлд нь маш сайн хяналт тавиа, зарим зүйлийн цуг үзээд өсөөгөө хүмүүжлийн буруу арга барьлыг ч юм уу тэр телевизээр ч юм уу интернетээр гараад авах юм бол тэн дээр нь ингээд шууд чиний үзэж болохгүй гэдэг унтраахаас илүүтэйгээ ягаад энэ зүйл буруу зүйл вэ гэдгийг нь өөрийнхөө үнэт зүйлээс тэгээ өөрийнхөө өнцгөөс нь ингээд хараад эцэгхийн хувьд хүүхдэд тайлбарчих юм бол хүүхэд өөрийнхөө үзэл бодлоо шүүн тунгаах, шийдвэр гаргах тэр чадвар нь хүүхдийн шүү гэж тайлбарласан. За тэгээ хизээч бити өрөөнд нь ховийн одоо компьютер юм уу, ховийн телевизэр тавьж болохгүй. За яг хөө ингээд кантинаас олоо тэ хүүхдүүд өрөөндөө хичээлээ хийх гээд компьютертай, телевизтэй басан байж магадгүй. Гэхдээ юу үзэж байгаад нь байнга хяналт тавьж авах хэрэгтэй, хизээ асаах, хэдэн цагт асаах ч гэдэм юм те. Та байнга анхаарч авах хэрэгтэй шүү гэж ингэ зөвлөжээ. За. За тэгээд энэ сургуулийн насны хантай холбоотой те. Гардаг асуудал болохоор сургууль гэдэг тэр том ертөнцид анх үйл тавьж байгаа. Тэгэхээр тэр сургуулийн орчинд юу болоод байна гэдгийг эцэгчүүд байнга ингэ түүхтээс асуугаа те. Одоо эцэгхийн хурал сайн оролцох багштай хүүхдийнхаа талаар тэр анги дээр юу болж байгаа талаар баян мэдээлэл авч авах нь чухал шүү гэж ингээд ингэ зөвлөсөн. За тэгээд энэ хэсэг дээр бас гэр бүл салтын талаар үйлдэлтэй. Тэг гэр бүл салт ер нь энэ насны хүүхдэд хэрхэн нөлөөлдөг юм бэ? Тэр одоо ямар нэгэн сөрөг нөлөөлөл байгаа бах те тэр нөлөөллийг нь яаж багсгаж болох талаар ингээд мэд тайлбарч өгөөч. За тэгээ гэр бүл салт нь өөрөө би даасан маш том хүн сэдв болохоор ном дэр ч гэсэн нэлээд товч өгүүлсэн. Нөгөө энэ номноос хайсан сэдв би даасан гэд ер нь бол нөгөө гадаадд одоо хөгжилтэй улсууд болохоор салсан эцэг эхчүүд зориулсан бүр бас ном гарын авлагууд энтэр байдаг байгаа хгүй. Манад Монголд бас байж аж ер нь бол магадгүй гэхдээ миний өөрийн хувийн туршлага бол яг бас сайн мэдэхгүй байгаа учраас яг номын хүрээнд ерөнхийдөө хариулъя. За гэр бүл салах нь хүүхдэд ямар байдлаар нөлөөлдөг вэ гэхээр эцэг эхийн салсан хүүхдүүдийн 3/2 нь ирээдүйн гэрлэлтэнд салах магадлал өндрөө гэж үздэг. Ялангуяа охтууд насан туршдаа харилцаа үүсэхгүй байх вэ гэж айдаг, айцтай болч тийм ээ л да. Тэгээд мөн бэлгийн хөгжилт нь ямар байдлаар сөргөр нөлөөлдөг вэ гэхээр охид эрт бэлгийн харилцаанд орох магадлал өндөр болно. Харин хүүхдүүд болохоор охид бэлгийн харилцаанд орохгүй ч юм уу эсвэл тэр нь багасах
тийм сөрөг нөлөөллүүд ажиглах магадлалтай гэж үзсэн байгаа. Тэгээд эдгээр сөрөг нөлөөллийг яаж багасгах боломж байх вэ гэж бичсэн байна гэхээр за бүх хүүхдүүдтэй ямарчсан зэрэг хэлэх хэрэгтэй. Тэгээд салах болсон тэднэр ямарч буруугүй. Энэ бол өөрсдийнх нь шийдвэр, эцэг эхчүүдийнх нь шийдвэр. Тэгээд энэ шийдвэрт нь та нар нөлөөлж чадахгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд асран хамгаалах хуварийг нь нарийн танилцуулах тэрнийг маш ойлгомжтой байлгах хэрэгтэй. Аав ээж нь аль аль нь хайртай хэвээрээ гэдгийг бас хэлэх. Тэгээд гэр бүл салтын талаар сэтгэлдээ аав ээж болон гэр бүлийн бусад гишүүдтэй хуваалцахыг зөвлөх. Тэгээд хүүхдээ өөрсдийн хоорондын маргаандаа ерөөсөөр оролцуулахгүй байх. Хүүхдийн амьдралыг аль болох бага өөрчлөх зэргээр нөлөөллийг нь багасгах боломжтой гэж ном дээр бичсэн. Тэгэхээр хүүхдүүд бас боддог байх тийм ингээд ээж аваа надаас олоо салчгууч гэдэг юм уу тийм ингээд өөр дээрээ бас бурууг авах гээд байх тохиолдол байж магадгүй. Тэн дээр эцэг эхчүүд сайн анхаарат чамаас олоогүй ээж аваа өөртөө асуудлаас олоо салж байгаа гэдгийг сайн ойлгох хэрэгтэй байх тийм. Тэгэхгүй болохоор хүүхэд нөгөө надаас болоод салчлаа гэд өөрийгөө нэлээд дотогшоогоо буруудах хандлага их байдаг болж таарч байгаа байхгүй. За тэгээд хамгийн сүүлийн бүлэг дээр дунд сургууль буюу 9-өөс 12 насны одоо шилжлийн насны талаар өгүүлдэг. За энэ насны одоо бие физиологийн болон сэтгэл зүйн өөрчлөлтөнд эцэг эхчүүд төдийлөн бэлэн биш байдгаа гэж зөвлөдөг. Тэгэхээр энэ насны дээр юу болдог гэхээр за өгтөө яаж бэлдэх вэ гэж байгаа юм. Охтууд бол ерөөдөө 9-өөс 10 нас орчимд дунджаар ингээд хөхөн ингээд ургаж эхлэх, дундагны үс нь ингээд ургаж эхлснээр эхний одоо шилжлийн насны шинж тэмдгүүд эхэлдэй мэн. Тэгээд бүр эрттэй бол бүр 7 наснаас ингээд хөхөн ургах тохиолдол байдаг. Хүүхэд болох нь янз бүр байдаг. Энэ нь зөв, энэ нь буруу ч гэдэм тийм зүйл байдгүй мэн. За тэгээд хөх ургаснаас эхлээд ойролцоогоор 2 жилийн дараа биений юм. За тэр нь заавал 2 жил байх албагүй зарим хүүхдийн хувьд бас эрт ирэх тохиол байдаг. Тэгэхээр шинжлэх насны эхний шинж тэмдгүүд ажиглагдаад эхлэнгүүд нь анхаарч байгаа тохинтойгоо энэ биеийн юмны талаар те сарын юмны талаар ингээд баг багаар яриагаа эхлүүлэх хэрэгтэй гэж тэгж байгаа байхгүй юу. За тэгээд яаж ярьж болох вэ гэдэгтэр ингээд цогц зөвлөгөө өгдөө жишээл өөрийнхөө өсвөр насндаа ингээд ээжүүд бол жишээлбэл хэрхэн биений юм нэржсэн талаар тэгээд яаж сандарч байсан тэрийг яаж аргалж байсан гэдэг талаар ингээд сонирхолтой өгчлөлтэй байдлаар ярьдаг ч юм уу те чи ганцаараа биш хүн болгоо юм хэвтэн болох тоолоод өмөрдөг зүйлийг нь зүгээр ойлгох хэрэгтэй. За тэгээд цугтаа ингээд ном аваад цугтаа ингээд сонирхоод унших ч юм уу эсвэл сургалтанд суух видео үзүүлэх гэх мэтчлэн. За тэгээд үнэхээр биений юм ирэх юм бол ирсэн үед нь ингээд сандарлахгүйгээр за чиний ингээд одоо эмэгтэй хүн болж байгаа ч чинь баяр хүргэе гэд сайхан дурсамж үлдээх их биз одоо тэмдэглэдэг ч юм уу те бэлэг авч өгдөг ч юм уу те тэгээд эн чинь ингээд нөгөө амьдрал хитгэн тохиолддог тийм чухал зүйлсүүдийн нэг болохоор хүүхэд том болсоо хойноо ингээд эргээ тараад миний бие юм тэгж яхад ирсэндээ гэд ингээд яалтчгүй том дурсамж болоод үлдсдэг энийг нь аль болох өнгөлөг гэгээлэг зүйл болгож үлдээгээрэй гэж би зөвлөв. За тэгээд шинжлэх наснд аавууд ингээд охиогоо хөхийн хүн ургаал ингээд бие мэрэл эхлэнүүд нь за энэ манай охин насанд хүрэх чинь да тий том болж байгаа юм чинь хамаагүй хүрээд ээж болохгүй гэд ингээд жоохон зайгаа барих тал байт юм байна. Энд дээр охтууд жоохон буруугаар ойлгоо тий аав намаа ингээд хайрлахаа болчлоо, эрхлүүлэхээ болчлоо гэд ингээд гомдох тал байдаг. Тэгэхээр аавууд яг л ингээд багт нь одоо яаж үнсэж тэмэрдэг байсан тэнийгэл ялгаагүй хийх хэрэгтэй. Одоо хүн ургалаа гэд тэр хүүхд чинь дотроо ойл ингээд аавын охин хэвэрэл байгаа тий. Тэгэхээр тэндээ нэг хитэр хийдэг зай аваад авах шаардлага байхгүй шүү гэж зөвлөсөн. За тэгээд хэрвээ ганц би аавууд байх юм бол тий ингээд энэ талаар хэрвээ бүрэн төгс охиндоо тайлбарлаж чадахгүй гэж бодож байгаа бол таньдаг мэддэг эмэгтэй найзуудаас ч юм уу хамаатных нь эгчнээс тусламж аваад тэгээд охиндоо энэ талаар яриулаарэ гэж зөвлөсөн. За тэгвэл хүүхдийг яаж бэлдэх вэ те? Хүүхдийн хувьд болохоор охтуудаас жоохон хожуу шинжлэх насны хилдэг. Тэгээд эхний шинж тэмдэг нь болохоор 11-ээс 12 насндаа дунджаар одоо шодоо болон хуухангийн томорч хилдэг гэж юм л та. Тэгээд нөгөө охтуудыг бодвол эн чинь гаднаас харахад нэг мэдэгдээд идэх зүйл биш болохоор эцэг эхчүүд бас анзаарахгүй тэр талаар огт ярилцахгүй орчихдээ юм байна. Гэтэл ингээд одоо шодоо хуухангийн тэр томорсныхаа дараа бас ингээд
хүүхдүүд тийм найтан зүуд гэдэг зүйл болд юм л да. Ингээд унтцаахт нь л гинтэх нөгөө биеийн шингэн нь ингээд ялгардаг. Тэгээд хүүхдүүдийн талаар огт мэдлэггүй байж байгаа энэ зүйл болчоор яна би ингээд шүн унтж байгаа дорндоо шийчлэж гэдэг юм уу. Миний ингээд тий бэлэгэрхт өвдцсэн багтааш ингээд сандардаг айдаг. Тэгэхээр энэ талаар нь ч гэсэн анхнаас нь тайлбарлаад хэлсэн байвал хүүхдүүдийн сандарч хүлээж авахгүй. Тэгээ бас хүүхдэд тулгардаг нэг зүйл байдаг гэж юм л да. Тэр нь 10 настай эрэгтэй хүүхд толгоны 5 хүүхд тутны нэг нь ингээд бүхнийх нь ингээд болчирхаан жоохон томроод ингээд жоохон том болох тийм үзэл байдаг. А гэтээ нэг бүү нэг октоочиг том болоод авахгүй. Жохоо ингээд томроод эхлэнгүүт хүүхд яадаг вэ гэхээр яна одоо эмгтэй үнийх шиг том хөтөө олчвол яна гэж сандардаг байдаг. Энийг ин ч гэсэн хэвийн зүйлээ тэгээд утахгүй зүгээр олчна гэдгийг нь ойлгох хэрэгтэй. За тэгээд хүүхдийн энэ хөгжлөн болохоор хэрвээ эрт ихлэх юм бол хүүхд ингээд өөртөө ихтэлтэй уухнаасаа ингээд өндөр том төрүүлээд хөгжлөн явж байгаа юм шиг ингээд байдаг. Харин хөгжлөн ингээд жоохон хоцорчих юм бол эсвэргээрээ айгүй хөөртөө ихтэлгүй болдог, тал ажиглагддаг. Тэгэхээр энээр ингээд хүүхдтэй энэ бол хэвийн зүйлээ хүн болгоно шилжлийн нас эрхэн харьцаа адилгүй байдаг аа. Аа тэгээд хэрэв та өөрөө ингээд тайлбарлаж ойлгуулахад ихтгэлгүй байгаал бас шилжлийн нас нь хожуу ихэлжсэн том хүнээр ингээд хүүхдтэйгээ яриулаад ахын ч гэсэн багтаа юм байсан энэ чинь ямар ч асуудалгүй том болоод яг л айлхан болдог гэдэг тэр яриаг яриулах хэрэгтэй гэдэг юм байна. За тэгээд бас хүүхэд охтуудын биеийн гарч байгаа өөрчлөлтүүдийг эсрэг хүснийх нь хүүхдэд ямар өөрчлөлт гарч байгаа талаар нь ингээд бас ойлголтуудыг өгөхгүй болохоор охтууд хүүхдүүдийг шоолох ч юм уу, хүүхд тогтоо шоолох ч юм уу, тэгээ эвгүй байдалд орох зүйлс байдаг. Дээрээс нь ингээд хүүхдүүд эсрэг хүснийхээ хүндэ ингээд хүндлэлтэй зөв хайрцах гэдэг суурь нь энэ үеэс бүрддэг болохоор ингээд зөв ойлголтуудыг нөгөөд шоолж болохгүй, чам ч гэсэн гардаг юм өөрчлөлтийг бусад хүн шоолж болохгүй гэдэг тэр яриаг ярих хэрэгтэй. За тэгээд би физиологийн өөрчлөлтөөс гадна сэтгэл зүйн өөрчлөлтүүд зам байдлын хувьд шилжлийн насны хүүхдүүд жоохон хэцүү байдаг. Яагаад хэцүү байдаг гэхээр хүүхдүүдтэй ингээд гинтхэн 9-12 наснд хүрэхээрээ хүмүүс намайг юу гэж бодож байгаа бол намайг аягүй болов уу ингээд ширтэтэй байх гэдэг юм те. Итэрхи ингээд бас тийм анхаарлыг чухал үзээд те. Ичээж сандрах тийм асуудал байд юм л та гадаа дүнг үзээд өтөмжиндээ ихтгэлгүй болох ч юм уу тийм зүйлээдэг. Тэгээ тэн дээр нь дэмжиэд чи ингээд гаднаасаа хүүхэн харагдаж байгаа л хүүхэн харагдаж байгаа нь хилээ. Тэгээд одоо тийм батга матг янз бүрийн гадаад өтөмжний асуудалтай байгаа л тэрийг нь тааламжтай байх үс байх уцаар ингээд шийдэх те өөрийнхөө гадаад өтөмжинд тааламжтай болоход нь туслах. За тэгээд ер нь бол ингээд гадаад өтөмж гэдэг чинь тийм хамгийн чухал зүйл бишээ. Тэгээд хүн болгон тийм мис модель шиг биетэй байх шаардлагагүй. Тэгээд мис модель шиг биетэй байна гэдэг чинь өөрөө төс биетэй байна гэсэн үг огт биш гэдэг тэр ойлголтуудыг анхаанаас нь өгөх. Ер нь тэгээд хүн болгоомж чиний дотоод бодоод байгаа шиг чам руу хараад байгаа зүйл огт анхаарад байгаа зүйл огт байхгүй гэдгийг ингээд хэлэх сануулах. За тэгээд бас өөрийнхөө өсвөр насндаа ямар инээдтэй төр төртэй байснаа ингээд зураг үзүүлж байгаа тааруулах ч юм уу те. Тэгээд энэ бол төр зүрийн зүйл гэдэг чи хэдхэн жилийн дараа ингээд одоо үзэсгэлэнтэй хоншуу болно гэдгийг нөөртөнд баг сануулж авах хэрэгтэй. Энэ үеийн хүүхдүүд бас гэрийнхнээсээ илүү найз нөхдөгөө цагийг өнгөрүүлэх хандлагатай болцдог яаж хавиха тоохгүй ч юм уу те. Тэгэхээр нөгөө эцэг их болон хүүхдийн хувьд хамгийн ингээд харилцааны хувьд хэцүү үе байдаг гэдгийг ч байгаа юм л та. Тэгэхээр энэ үед нэцэгчүүд тайван байгаад энэ бол төр зүрийн зүйлээ тэ манай хүүхд өөрийнхөө ингээд үнэт зүйлийг ингээд өөрийнхөө хинэнд л ингээд хайж агаад энэ дээр нь тайван байгаад тэгээд өөрийнх нь орон зайг олгоод үзэх хэрэгтэй. Тэгээд төсөр насны ихэнх хүүхд бол одоо төр зүр ингээд янз бүрийн юм арашин гаргаж агаад тэгээд том болохороо яг л гэр бүлийнхаа үнэт зүйлтэй адилхан үнэт зүйлтэй болцдог. Ээж аавтайгаа буцаад харилцаа сэргэждэг. Тэгэхээр энэ дээр нөх ингээд харилцааг ширүүдүүлэхгүйгээр хурцтуулахгүйгээр тайван байх хэрэгтэй. За тэгээд хүүхдээ ингээд заа заа урчлах гэхээсээ илүү тэгээд илүү найз нэгээ тажиуд нь туслагч нь дэмжигч нь чиглүүлэгч нь байвал илүү зүгээр шүү. За тэгээд найзуудаасаа бас буруу үлгэр дүүрэл авчих гадтай үе болохоор найз гэдэг чинь ямар хүн байх хэвтэй юм те. Найз гэдэг бол
чамайг ингээд чам сайхан зүйлийг мэдрүүлж авах хэрэгтэй хүн байдаг. Чамайг альва зүйлийг ингээд төсөөгөө зүйлт чинь нуруу татах та шахах те толгох тийм хүн байж болохгүй гэдэг ч юм уу. Тиймэрхүү зүйлийг маш сайн хэлж. А тэгээд найзынхаа эцэг эхчүүдтэй танилцаад манай хүүхдүүд юу хийгээд тань хүүхдүүдтэй энэ болохгүй энэ болно гэдэг тийм дундын юм дүрм цохойч гэдэг юм те маш тийм итгэвтэйгээр энэ харилцаанд орохгүй л хүүхдүүдээ цаа цаа гэж нэг хүүхдүүдтэй нийлээд явцлаа гэдэг өргөчих юм бол таны хүсээгүй тэр хүмүүжлийг найзуудаас авалж авах боломжгүй таалах нь энэ насанд нэгдэх болохоор анхаарал болгоомжтой. Тэгээд найзуудынх нь эцэг эхтэй маш оо бүр зориуд очиад найз болох хэрэгтэй. Энэ талаар нь хүүхдүүдийнхаа талаар ярьцах хэрэгтэй шүү гэж ингэж зөвлөсөн байна. За тэгээд энэ нас бол яалтчгүй ээж аавын хувьд бас ингээд аимшигтай наслтаа тий яачих гээд яах гээд байгаа нь мэдэгдэхгүй тий. Тэгэл оо эсрэг хүснээ сонирхож эхлэн болзоонд явна л гин. За тэгээд оо хүүхд хүн таартай болчлаа, анхныхаа хайртай очирчлаа гэл тэгэл ингээл нөгөө өмнө нь бол ингээд гадны халдлагаас хамгаалж байсан бол энэ насны хэрэнгүүт хүүхэд өөрөөсөө хүсээд ямар нэгэн зүйл хийчих вэ гэдэг тийм айц байгаад байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ зүйл дээр нь эцэг эхийн хувьд яаж сэргийлэхтэй, яаж хамгаалах хэвтэй бэ? Хүүхдээ ямар мессежийг өгөх юм бол энэ хайр дурлал тий ингээд дэлхийн амьдралын талаар гээд зөв чиглүүлээ элдв буруу зүйл дуруу татагдахгүй байх юм болоо. Хамгийн нэгдүгээр талаар өөртөө маш нээлттэй байх хэрэгтэй юм шиг байна. Одоо тодорхой хэмжээнд ямар нэгэн тэр одоо бэлгийн боловсрал ч юм уу, секс ч юм уу одоо өөрийгөө жирэмснээс хамгаалах аргачлалын талаар ч юм уу тий. Тэр юмнууд дээр хамгийн түрүүнд одоо хүүхдээр ажиллахаас илүү өөр дээр баг илүү ажиллах хэрэгтэй. Энэ талаар би яаж ярих юм, би яаж энэ дээр нээлттэй байж чадах юм гээд. Тэгэд хит торихгүй. Одоо энэ чинь яг энэ насан дээр чинь нөгөө хүүхдүүдэд төрөний хэлснээр нөгөө найз нөхдийнх нь нөлөөл би яаж харагдаж байгаа, одоо өөрөө яаж үнэлэгдэж байгаа гэдэг нь бүр сэтгэл зүйн хувьд хүртэл айгүй чухал үе нь байдаг учраас тэрнийг бид нэр ерөөсөө өөрчилж чадахгүй. Тэгэхээр тэр үед нь бол хит хориод тийм одоо мэдрэмж авахгүй өсөж юм бол нөгөө дутуугийн мэдрэмжтэй дутуугийн комплекстэй энэ төр болчдөг гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр зүйлийг нь ерөөсөө хорихгүй. Гэхдээ тодорхой юм хариуцлагын хүрээнд ингээд ихтгэл үзүүлээд буцаагаа тэр ихтгэл үзүүлээд хорж цагдахгүй өөр явуулсан зүйлээ байнгын эргэж шалгаж явах байдлаар тийм тэмэрхүү байдлаар л ерөнхийдөө одоо хэмжээ хязгаарыг нь тааруулах юм болов. Тэгээд тэрнээс гадна бас одоо мэдлэгтэй болох боломжуудыг нэлээд ингээд боломжоор нь хангах тий. Одоо сургууль дээр нь бол тодорхой одоо эрүүл мэндийн хичээл дээр нь ирээдүйн юм бэлгийн боловсрал нь хөгжсөн өсвөр насныхныг яаж хөгжүүлэх юм гэдэг дээр нь ажиллах буцаагаад гэрт нь бас тэн дээр явагдж байгаа процесс юу вэ? Тэрэнд нь яг гэр бүлийн нөлөөлөлөөс нь гэр бүлийн талаас нь яаж нөлөөлөх боломж нь гэдгийг бүр эцэг эхчүүд асран хамгаалагч нь өөрөө сургуулийн байгууллагатай бүр хамтарч ажиллах нь бүр өмнөх насуудаас илүү чухал болж таарч байна. Тэгээд ер нь бол боломжтой байвал бүр бага наснаас нь ингээд шатаараад одоо энэ номон дээр дурдгдсан байдлаар багваагаар явчих юм бол тэртетэргүй хүүхэд өсвөр насаа харьцангуй хөнгөн давна нэгдүгээрт, хоёрдугаарт илүү бүр нээлттэй суур хөрс бүх юм нь нэлээ багасаа одоо 5-8 насан дээр гэтэл хүн өөрийгөө жирэмснээс хамгаалахт боломж байдаг гэдгийг тайлбарлах боломжтой байгаа хгүй. Тэгэхээр энэ насанд бүр аль хэдийн мэдсэн байх боломжтой болж байгаа. Гэхдээ одоо манай хүүхэд ингээд том болсон учраас хожимдчлоо гэж бас бодож болохгүй. Хизээч гэсэн эхэлж болно. Одоо ингээд эхлэх хэрэгтэй гэж бодхол юм болвол тэ энэ мэдээл одоо чухал юм байна гэд бодоол эхлэх үедээ өмнө нь хийж байгааг ч гэсэн тодорхой хэмжээнд алхам хийгээл багваагаар ахиал одоо өөрийгөө нээлттэй байлгах, тэгээ буцаагаад хүүхдүүдээ нээх, тэгээд одоо хамт байгаа цаг мөч болгонд энэ сэдвүүдийн талаар, найз нөхдийнхэн талаар, одоо хайр сэтгэлийн талаар тэ ярих боломжийг байнга эрэлхийлж явах, тэгээд боломжийг ашиглаад ажиллаж явах нь хамгийн чухал байна. Одоо тэгээд энэ насан дээр бас Facebook аккаунт тэ уг нь ал нээж болохгүй мөртлөө 12-аас доош насныхан бас аккаунтаа болцоод тухайн хүрээллийнхаа хүүхдүүдтэй
Янзбэрийн групп үүсгээд ингээд хэдэн жилийн өмнөөс одоо ч яж магадгүй л те ингээд том хүмүүсээс Янзбэрийн одоо садар самны зураг өсвөр насны хүүхдүүд илгээгдсэн хэрэг интерфейс шүү дээ те. Тэр зүйлсээс бас эцэгчүүд хүүхдээ яаж хамгаалах юм бэлээ? Ер нь бол одоо интернет маш нээлттэй хүн болгоны гар утас эсвэл ямар нэгэн хэрэгслүүд төр бүр нээлттэйгээр ингээд орж ирцэн болохоор энэ өөрөө аюу хэцүү том сэдв байгаа аахгүй. Тэгээд ном дээр бол нэлээд дэлгэрэнгүй бичсэн байгаа. Гэхдээ би ингээд гол гол юмнуудыг нь ерөнхийдөө дурдаад явь. За эцэг эхийн хяналт хийх боломжтой тийм үйлчлэгээнүүдийг ашиглах хэрэгтэй гэж байгаа. Хэрвээ одоо хүүхэд нь гар утастай ч юм уу ямар нэгэн компьютер дээр ч юм уу суудаг бол за одоо жишээ татаад ярих юм бол Google-ийн Family Link гэдэг аппликейшн байдаг. Тэр аппликейшн болохоор одоо гар утсан дээр нь яг ямар аппликейшнууд суулгаж болох юм, ямар веб үүт рүү одоо нэвтрч болох юм, тэгээ ямар үгээр хайлт хийж болох юм. Тэгээд шүн хідэн цаг унтаж амрах хөстэй, өдөрт хідэн цагийг бас зарцуулах хөстэй, ингээд бүх юмыг нь тодорхой хэмжээнд хянах боломжтой. Тэгэхээр ер нь бол одоо тодорхой өөрөө өөрийгөө хариуцах боломжгүй байгаа насан дээр нь ингээд хөндлөнгийн хяналт бол байнгын хийж ах шаардлагатай тийм. Тэгээд тийм аппликейшн янз бүрийн боломжууд одоо энэ одоо технологи хөгжүүлж байгаа байгууллагууд гаргацсан байж байгаа. Тэрнийг бол ашиглах хэрэгтэй. Тэгээд насанд нь зөвшөөрсөн зүйлийг л одоо нээж өгөх юм даа. Одоо жишээ нь Facebook-ыг тийм бага насанд нь одоо 13-аас доош насныхан хэрэглэж болохгүй шүү дээ, тий. Тэгэхээр тийм одоо бага хүүхдүүдэд Facebook ч юм уу нээж өгөхгүй байх, нээж өхийг нь хүссэн ч гэсэн дэмжихгүй байх, тий. Учрыг нь сайн тайлбарлаж өгөх юм уу. Тэгээд одоо жоохон хүүхдүүдээс найзын хүсэлт авах ч угаасаа айгүй эвгүй байдаг шүү дээ, тий. Хаяа хаяа бас орж ирж байдаг. Тэгэхээр ер нь бол одоо эцэг эхчүүд гэхгүй, тий, асар хамгаалагч төр байх нэг ах эцэг нэр нь бас нэгэд өгцөн энэ төр тохиолдлууд байдаг шүү дээ. Тэгэхээр тэгж болохгүй гэдгийг тэгээд ганцхан Facebook гэлтгүй өөр болон юмнуудыг ч гэсэн тий тодорхой насанд нь хүрээл чи нэг ашиглах хөстэй гэдэг бүрийг хатуу энэ дээр бол байр сууриа эцэг их алдаж болохгүй. Ирээдүйд гарах эрсдлийг бол тааж таамаглашгүй учраас тэгээд бас тэрнээс гадна одоо хэрвээ ямар нэгэн насанд таарсан одоо аккаунт нээж өгөх юм бол тэрэн дээр ашиглаж байгаа нэрийг нь ч юм уу зургийг нь ч юм уу маш болгоомжтой сонгох хөстэй гэдэг ч юм. Одоо жишээ нь 12 настай охин муу охин гэдэг нэртэй профайл ч юм уу те аккаунт нээж болохгүй байгаа хгүй. Эсвэл зураг нь одоо өөрийнх нь хувийн мэдээллийг агуулсан ч юм уу, эсвэл нэр нь бас хаана амьдардгийг нь аль сургууль сурдгийг нь ч юм уу илэрхийлэх тийм хувийн мэдээллүүд агуулаагүй байхаар нэрийг нь сонгох гэд. Тэгээд тэрнээс гадна ер нь одоо манад Монголд ч гэсэндээ өөрийгөө хамгаалахын тулд ийм арга хэмжээ аваарэ гэд ингээд тодорхой дүрмүүдийг гаргацсан байдаг. Тэрнээс дуртах юм бол за хувийн мэдээлэл бусдад ерөөсөө өгч болохгүй те, ийм утастай, энд сурдаг, энд гэрт амьдардаг гэдэг юм уу. Хувийн мэдээлэл огт өгч болохгүй. Тэгээд илдэг бус ийм тааламжгүй мессежүүд хүмүүс явуулах юм бол тэр нь ерөөсөө хариу өгч болохгүй. Тэгээд шууд том хүнд өөрийнхөө асрын хамгаалагчид мэддэх, тэр даруй мэддэх хэрэгтэй. Тэгээд онлайнаар ямар нэгэн хүнтэй танилцвал тэр хүнтэйгээ бичлэн ерөөсөө уулзах болохгүй. Хэрвээ уулзахаар болох юм бол заавал аав гэж асрын хамгаалагчаас зөвшөөрөл ав. Тэгээд олон нийтийн газар эцэг эхтэйгээ хамт байж байгаа дуулах ч юм уу, тиймэрхүү арга хэмжээ авах. Тэгээд зургуудаа хэрвээ ингээд олон нийтийн сүлжээ зураг энэ төр байрлуулахаар бол тэр нь ерөөсөө хувийн мэдээлэл агуулсан биш, тэ. Одоо магадгүй дөрөв туцтайгаа тэр дөрөв туцсан дээр нь ямар сургуульд явдгийг ч юм уу илэрхийлэхээр тийм зургалтай биш. Тэгээд гэрийн хаягийг нь таамаглахаар тийм дүрслэлтэй ч юм уу тийм зураг хувийн мэдээлэлтэй зургууд энэ төр оруулж болохгүй. Тэгээд утас ч юм уу хувийн эд зүйлээ дотны хүнээсээ босоод ерөөсөө өөр хүмүүст ашиглуулахгүй байх. Мөн янз бүрийн онлайн сайт тоглоом зэрэгт хувийн мэдээлэлээр бүртгүүлэхгүй байх гэд. Одоо нөгөө хүүхдэд бага насны хүүхдүүдэд зориулсан аппликейшн нэвтэр суулгахаар бол заавал эцэгхийн зөвшөөрлийг асуудаг штэ. Тиймэрхүү байдлаар одоо энд ингээд хандах гэд ингээд монгол хэлээр бас энэ дүрмүүдийг хайх юм бол янз бүрийн их сурвалжуудаас бас гарч ирнэ. Тэгэхээр энийг бол дэлгэрүүлээд бас судлах боломжтой. Тэгээд ер нь бол одоо энэ интернет ч юм уу энэ одоо орчин үеийн амьдралын хэм маяг өөрөө
маш хурдтай бидний ингээд баг гарын салаар урсаал баригдахгүй алга болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр эцэг их өөрөө энд маш их цаг зарцуулаад энэ техник технологиг судлаад нөгөө хүүхд өөрөө маш хурдтайгаар бүх юмыг сурж байгаа шүү дээ. Тэрнтэй нь ерөөсөө ингээд цаг алдахгүйгээр хамт нэг юм алхалт хийгээд л яваад байхгүй бол нэг мэтгэд ингээд бидний хяналтаас бүрэн гараад явчих боломжтой байгаа даа учраас эцэг их өөрөө бас ингээд нэлийн хүчин чармайлт зайшгүй гарах шаардлагатай л болж байгаа. Эцэгхээс гадна одоо сургууль дээр энэ талаар одоо сайн хэлсэн дүрмүүдийн талаар ч юм уу тийм профессор заа тийм болов. Ян зүрэл бах одоо зарим сургуультууд бол хэлж байгаа, зарим нь бол хэлэхгүй байгаа. Одоо жишээ нь зарим сургуулиуд бүр юм ухаалаг гар утстай байж болохгүй ч гэдэм юм тийм. Тэгээд заасан. Тэгээд бүр зарим одоо хувийн сургуулиуд дээр бэлгийн боловсруулалтын талаар бүр мундаг ингээд заасан. Тэгснээ аав ээж нь одоо шууд цэвэршлийн талаар энэ төр аав ээжтэйгээ ярьж ийн гэж байгаа байхгүй юу? Дунд ангийн хүүхд. Тэгээд аав ээж нь өөрсдөө тэрнээсээ санаа зовоод хэлэх үггүй болоо. Тэгээд ингээд мэнчиж уулаагаад тэгээд ичингөрсөн байдалд орж мород. Тэгэнгүүт тэр чинь өөрөө дахиад нөгөө хүүхдтэйгээ харилцаа үүсэх боломжийг хаачиж байгаа байхгүй юу? Тэгэхээр тиймэрхүү асуудалтай айгүй нээлттэй байх хэрэгтэй. Тэгээд сургуулиуд дээр бол бүр ер нь бол бүр энэ 10 жилийн боловсролт, энэ бэлгийн боловсролыг бэлгийн боловсрол гэлтгүй ер нь яаж амжирах юм гэдэг тухай тий. Тэгээд яг энэ сэдвийн талаар энэ төр илүү нарийн тэгээд бүр мэрэгсэн багш нар сайн заах гой гой хичээлүүдийг ингээд оруулаад буцаагаад эцэг ихтэй нь хамтарч ажиллаад ийм талтлын цогц бүрэн мэдээлэлтэй болгодог болчвол ер нь их хэрэгтэй байгаа. Мэрсэр хувийн сургуулиуд л тиймэрхүү арга хэмжээ мэлээ авч авч байгаа шүү. Тэгэхээр улсын сургуулийнхаа хөтөлбөрч гэсэн энэ талаар нь тусахчвал тий. Нөхөр үрчгийн сэдвийн хичээл гэлэхэн пупа ямар цаа бүгдээрээ багштайгаа нийлээл нүүр нь болоогаал тэгээл яг орсон ороогүй болоод тардаг шүү дээ тий. Тийм биш ингээ нийлдтэй ярих хөстө чухал сэдв гэдэг үгдээс нь хандаад ирэх юм бол за за ерөнхийдөө энэ хүрээд энэ баг балчраас болзоо хүртэл гэдэг нэртэй ном маань дуусч байна. А би бас ойлгоогүй мэдгүй байсан зүйлүүдээ зөндөө их мэдэж авлаа. Сонсогчд маань ч гэсэн гоёгоо мэдээллүүдийг хүлээж авч энэ номны талаар илүү гүн гүнзгий ойлгосон болов гэж найдаж байна. Одоо ингээд энэ ном чи өөрөө яг Америк мэдээлэлээр суурилсан ном байгаад байгаа шүү дээ. Тэгэнгүүт шууд ингээд хит Монгол дээр буулгахыг бид нэр яг орчуулгын багийнхан хүсээгүй. Зарим нэг зүйлийг нь махчлаад буулгах чий гэд. Яагаад тэгэхэр одоо тэр зүйлийг шууд яг л юм байдаг гэж хүлээж бити аваасаа тий. Өөртөө бас энийг Монголдоо ингээд хөгжүүлээсэй гэх юм да. Илүү нэг адапт хийх байдлаар ингээд аваасаа гэж хүссэн учраас тэгээд Монголоо одоо өөрсдийн онцлогоор хөгжих ёстой учраас ер нь бол авах гэхийн ухааныг нь уншигчтай үлдээх зорилгоор орчуулгын зарим хэсгүүдийг нь шууд ингээд махчлах байдлаар орчуулж гаргасан байгаа. Энэ бол ихний орчуулгын хэвлэлх шиг юм тий. Танахан орчуулгаа сайжруулад хоёр дахь хэвлэл нь гарах гэж байгаа гэсэн тий. Тий. Тэгэхээр улам гоё ойлгомжтойлаад гараад ирэх байха. Тэгээ ер нь бол айгүй гоё сэдвийг гоё тайлбарласан юм бэлээ. Тэгээд эцэг эхчүүд битүүрийн сайн тайлбарласан зүйлийг ингээд илүү амжилттай хэрэгжүүлье гэж бодож байгаа л аваад тавцсан дээр сансан дээрээ за одоо хэдэн настай лээ? За 5 настай, 4 настай. Одоо тэгвэл нэг юм ярихгүй болохгүй юм байна гүйш гээд санаад ярьж байхгүй бол нэг л мэдгээ түүхт чинь өсөр насндаа хүрсэн тэгээл нөгөө секс бэлгэвч энэ төр гэж ярихгүй бол болохгүй болсон. Гэтэл тэр хүртэл огт юуч ярьж амжаагүй хүүхч айл хэдий өөр хүнээс энэ талаар сонссон буруу ойлголттой болсон байх магадaltaй шүү гэж бол эцэгчүүд анхааруулж хэлмээр байна. За тэгээд подкастынхаа төгсгөлд өдрөлийн хоёр хийвэн эцэгчүүд үү тийм эрүүл амьдралын хэмээ гэдгээ эрүүл амьдрал чанарыг хэмлэгч подкастын хэмээ гэдгээ парнага. За тэгээд энэ хүртэл тааштай цугаасан сонсогчдаа баярлалаа. Дараагийнхаа дугаараар уулзлаа. Баяртай. Тэгээд уянгадаа баярлалаа. За танай хамт олон ч гэсэн маш баярлалаа.